Яах гээд байгаа юм бэ? Би энэ цэвэрлэгээ хийж штэ. Та мөн байхгүй. Бат 30 хоног явчихсан штэ. Та Squid Game-д оролцсон. Яасан? Би үзэж л байна штэ. Танд тэгвэл Squid Game-ийн дүрмийг тайлбарлах шаардлагагүй гэсэн үг үү? Аа, Squid гэдэг юм уу? Тэгвэл үзээгүй. Орж ич аяг цай. How are you from? I'm from fine. За, наа чи яг яана гэлээ? Та даалгаврыг биелүүлж чадвал их мөнгө хожино. Тэгэл да. Хэн бэ? Чадахгүй бол үхнэ. Аа, наа чи удлаа. Яг ороотод авах юм байна. Тэгэж ах нартаа амьдралтай гөлөгшгүй. Та ч олон дагагчтай нохой штэ. За, тэгээд хэдэн дагагчтай болоод ирэхээр л худалдагч шээлгчих гээд байх юм. Тэгээд би очиод live хийх юм уу? No. Наадахаа олигтойхон зүйлэг. Инстагийн фильтр байхгүй болсон хумсаал постолж байхаас. Үгүй чи чад яасан нойтон хамуу шиг хүүхэд вэ? Ахаараа оролдож байж эргэлдэх нүд эсгэрэх шүдгүй болов тоо. Ах нь тийм царай шигээ сайхан зантай амьтан биш шүү дээ. Яг чи тэр хажуу баринд нэг алдах юмгүй нохой байгаа. Тэрийг аваад яв. Хараад ойлгоно. Хай. Ах нь болохгүй бүтэхгүй л гэдэг байгааз. Харин ах нь чамайг нэг тоглоомонд дүрье. Тоглоомын дүрэм нь чи Монголд нэг сар. За, наа чи худлаа. Яг ороотод авах юм. Яа, яг инхад баригдах.